Монгол Улсын Хурлын гишүүндээ Цогтбаатраас 2022 оны 10 дугаар сарын 5-ны өдөр Улсын Хурлд өргөн мэдүүлсэн татварын мэрэгчлэн зөвлөх үйлчлэгээний тухайд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэг асуудлыг Улсын Хурлын чуулганы 2022 оны 12 дугаар сарын 8-ны өдрийн хуралдаанаар хэлцэж, анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороон шилжүүлсэн. Төсвийн байнгын хорооны 2022 оны 10 дугаар тогтоолоор хуулийн төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх бэлтгэл ажлын хэсгийг байгуулсан байж байгаа. За тус ажлын хэсгийг ахлагчаар Улсын Хурлын гишүүн Хэм Болгомтой, бүрэлдэхүүн Улсын Хурлын гишүүнээс Гамбаатар, Цэс Хандаг Учирнаар болон холбогдох бусад албан тушаалтнууд ажиллаа. Төсвийн байнгын хороо 2023 оны 7-р сарын 3-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын Хурлын чуулганы хуралдааны 1-р хуулийн 39-р зүйлд заасны дагуу явуулж, хуулийн төслийг зүйлбэрээр хэлцсэн байгаа. Төсвийн байнгын хорооны хуралдаанаар хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улсын Хурлын Ди парламент ЦГМ-ийн цахим системээр дамжуулан олон нийтээс тухайн төсөлтөд холбогдуулан ирүүлсэн болон ажлын хэсгээс гаргасан саналуудыг нэг бүршин хилцэж дараах санал дүгнэлтийг нэгдсэн хуралдаан танилцуулж байна. Гүнд нэгт төс татварын мэрэгчлэн зөвлөх үйлчлэг зөвхөн хуулийн этгээд эрхлэх бөгөөд зөвлөх үйлчлэг эрхтэй бусад татварын мэрэгчлэн зөвлөгтэй гэрээгээр хамтарч ажиллах нь нийлдэлтэй байх. Хоёр зөвлөх үйлчлэгээ эрхлэх хуулийн этгээд нь даатгалын байгууллага өөрөө сонгож мэрэгжлийн хариуцлагын даатгал даатгуулах. Гурав татварын мэрэгчлэн зөвлөх үйлчлэгээ эрхлэх хуулийн этгээдэд тусгай зөвшөөрлийг 5 жилийн хугацаагаар олгох. Гурван төвшний зэрэглэлтэйгээр буюу 1, 2 дугаар төвшний эрхийг 5 жилийн хугацаагаар 3 дугаар төвшний зэрэглэлийг хугацаагүй олгох. 4. Татварын мэрэгчлэн зөвлөхийн хүрээг нэмэгдэх зорилгоор татвар нягтлан бодох бүртгэлийн чиглэлээр 5-аас доошгүй жил ихтэй сургуульд багшилсан багш, 4-өөс доошгүй жил татварын асуудал эрхэлсэлсэн төрийн байгууллагад ажилласан албан хаагчийг хамруулах, 5-д татварын улсын байцаагчийн ажил албан тушаалд 10-аас жил ажилласан бол татварын эрх олох, 6. Мэрэгчлэн зөвлөхүүдийн хариуцлага ёс зүйн асуудлыг хувьчлах үүднээс хувьцаа эзэмшигч, эцсийн өмчлөгч нь эрүүгийн хувь зайсан авлига албан тушаал хувь хүний нууц талдах, хувь хүний нууцыг задруулах, заллах, хөрөнгө завших болон эдийн засгийн гэмт хэрэг үлдэж, шүүхээр ял шийтгүүлсэн болон хувь хүний орлогын албан татврын тайланг хууль зайсан хугацаанд тайлагнаагүй бол тусгай зөвшөөрлийг хүчингү болох. 7. Зөвлөх үйлчлэгийн эрхлэх хуулийн этгээдийн орон тооны татврын мэрэгчлэн зөвлөх ёс зүйн зөрчил гарсан талаарх татврын мэрэгчлэн зөвлөхийн нийгэмлэгийн тодорхойлолт болон бусад этгээдээс мэдээлэл ирсэн тохиолдолд тусгай зөвшөөрөл олгосон эрх бүхий этгээд тусгай зөвшөөрлийг төтгөлзүүлэх хүчингү болох эсхийг шийдвэрлэх. 8. Татврын мэрэгчлэн зөвлөх нь зөвлөхийн эрхлэх хуулийн этгээдэд хариалагдахгүйгээр ганцаарчлан татврын мэрэгчлэн зөвлөх үйлчлэгээ эрхлэхгүй байх. 9. Татврын мэрэгчлэн зөвлөхийн чиг үүрэгт татврын хууль тогтоомж түүний өөрчлөлт, татвар төлөгчийн татврын эрсдлээс хамгаалах, урьдчилан сэргийлэх талаар татвар төлөгчид мэдээлэл зөвлөгөө өгөхийг үүрэг болгох зэрэг болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын Хурлын гишүүн Жэ Батчаргал, Хэ Болгомтой нар болон ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй саналлын томьёолуудаар санал хураалт явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцэлнэ. Татварын мэрэгчлэн зөвлөх үйлчлэгээний тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналлын томьёолыг та бүхэнд хүргүүлээ. Улсын Хурлын гишүүн Улсын Хурлын эрх мөшүүдэд хэлцэн шийдвэрлэж өгнө. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуул.